Сабаглаа бодвол дотоодын үйлдвэрлэл нь ер нь бол салбар өөрөө импортоор шийдэгддэг. Импортоор шийдэгдэж байгаа зах зээл дотоодтой үйлдвэрлэх нь сая цар тахлын үеэр ингээд дотоодтой үйлдвэрлэж хахад ямар гоё давуу талуудыг бий болгож чадчихэ гэдэг томоохон үйлдвэрлэгчд маань бас харж чадсан байна. А тийм болохоор бас манай компанийн хувьд болохоор өнгөрсөн онд ер нь өсөлттэй. Өсөлтний юу байсан бэ гэхээр импортоор захиалга хийдэг байсан дотоодын үйлдвэрүүд үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих сэтгэлгээ нь хөгжсөн байна. Тэгээд дотоодтой үйлдвэрлэл чадчихна. А бас нөгөө талаасаа яаж байгаа вэ гэхээр бид нар өөрөө импортыг орлого бүтээгдэхүүнтэй адилхан энэ зэрэгцүүлж чанартай тий. Энэ зэрэгцүүлж одоо тоо хэмжээг тэгээд Монголд үйлдвэрлэж байгаагийн мэдээж давуу талыг бий болгож чадчих байгаа болохоор бид нэр өөрөө сонголтонд үлдэж чадчих. Аха. Тэгэхээр бас энэ яг сав боглоо боодлын 30% л одоо дүнгүж дотоодоос үйлдвэрлэж ийн гэж энэ за импортын бас өндөр хамааралтай энэ зах зээлийн хувьд ер нь цаашдаа импортын одоо хамаарлыг бууруулах чиглэлээр бас ямар шин боломжууд харагдаж байгаа шүү. А салбарын одоо энэ салбар өөрөө импортоос юм хараатай байгаад маш бага хэмжээгээр дотоодын үйлдвэрлэл руу тодорхой хэмжээгээр одоо өнгөрсөн онуудад ингээд тэлж ажиллаж байгаа. А гэхдээ одоо тэр хамаарлыг бид нар хангаж ажиллахын тулд бидний нөгөө эдийн засгийн орчин, тэгээ хууль эрх зүйн орчин, татварын орчин, а тэгээ хүний нөөц гэх тэгээ маш олон зүйлээс шалтгаалсан нөлөөллүүд бий байгаа болохоор тэр нөлөөллүүд биднийг магадгүй дэмжих юм бол одоо импортоос энэ хит хараат байдал тодорхой хэмжээгээр буурхах боломжтой гэж харж байгаа. А хэрэгсэл шаардлагын хувьд яг сүүлийн жилүүд яг ямар чиг хандлага ажиллагдаж байна? А энэ оны бас хүлээлтийг хэрэгсэл шаардлагын хувьд ямар чиг хандлага харагдаж байна гэхээр ер нь бол ингэж байгаа. А сабаглаа бодол өөрөө байгаль дэйлтэй тий хүмүүс ингээд ногоон сонголтыг хийх одоо хүсэл эрмэлзэлтэй болсон байна. Тэгээд одоо энэ пластик өөрөө байгальд бас нөгөө байгальд өөрөө нөгөө ингээд олон жил хаягдаад тий байгальд ингээд хор хөндлөл нь бас тодорхой хэмжээгээр буурж байгаа. А огт алга бол болохгүй буурж байгаа. Тэгээд дахин боловсруулцдаг болсон ч гэдэм үү тий давуу талуудыг бий болгож чадаад байна л да. Тэгэхээр дотоодын бас компаниуд яг энэ чиглэл дээр үйлдвэрлэж байгаагийн хувьд ерөнхийдөө энэ хамгийн одоо давуу талын импортын бүтээгдэхүүнтэй харьцуулахад хамгийн одоо том давуу тал нь юу гэж хэлэх вэ? Хамгийн олон давуу тал нь болохоор одоо томоохон харилцагчдын маань одоо тавьж байгаа бүтээгдэхүүн хөгжүүлэлт тий брендинг одоо шинэ бүтээгдэхүүнийг зах зээл дээр нэвтрүүлэхэд гэдэг нь энэ нэвтрүүлэлтэн дээр импортоор шийдэгддэг байхад маш урт хугацааг ингээд зарцуулах шаардлагатай болдог. Одоо нэг бүтээгдэхүүн дээр ингээд шинэ бүтээгдэхүүн брендинг хөгжүүлж байхад нөгөөдгээр ингээд засвар хийхээр бол дахиад нэг сарыг нэг засварыг хийсний дараагаар дахиад нэг сар хүлээх хэрэгтэй болдог. А тэгэхээр дахиад нэг сар ч юм уу те ингээд шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэхэд бол маш удаан хугацааг зарцуулж ээж одоо яг хүссэн зах зээлд хэрэгтэй те энэ бүтээгдэхүүнийг одоо ингээд нэвтрүүлдэг байсан бол одоо Монголд үндэсний үйлдвэрлэл хөгжснөөр яах вэ гэхлээр яг тэр харилцагчаа сонсч जैन хэрэглэгчээ сонсч जैन тэр бүтээгдэхүүн ямар зах зээл дээр хэнд зориулж гарч байгаа гэдгээсээ шалтгаалаад бид нарт тэрэнд зөвлөсөн үйлчлэгийг санал болгож чадчихаа. Тий. Хэрэглэгчийн үдер нөгөөх үйлдвэрлэж байгаа шинэ бүтээгдэхүүнийг хараад тэгээ хэрэглэгчийн үдер зөвлөж чадчихаа. Зөвлөж чадчихаа. Тэгэхээр танай компанийн хувьд бас нэр төрлөө одоо бүтээгдэхүүний нэр төрлөө нэмэгдүүлэх за экспортын зориултын одоо брендингийг илүү одоо цаашдаа олоос төгжүүлэх ийм бас төлөвлөгөө байгаа лөө. Бид нар өөрөө хөгжих шаардлагатай байна. Тэгээ олон улс сабаглаа бодол маш хурдцтай өөрчлөгдөж байна, шинжлэхдэж байна. Өнгө айс материалын сонголт тий. Тэгээ ирээн байх юм уу, минимал байх юм уу, ямар бүтээгдэхүүн байхаас ахуулаад бид нар өөрөө тэр олон улсын одоо стандарт өөрөө хаана яваад байгаа юм? Шинжлэл дээр юу хийгдэт байгаа гэдэг дээр дотоодын үйлдвэрлэл маань зэрэгцэж хөгжиж, үндэсний үйлдвэрлэлүүдтэй одоо ингээд ач үлдэх тий чиг хандлагыг нь одоо зэрэг бид нар бол төрүүлж явах гэдэг бол боломжгүй шүү дээ. А даган дуурайхыг маш хурдтай л хийх хэрэгтэй байгаа. Тэгээ даган дуурайхтаа маш хурдтай зөвөр хийжээч дотоодынхаа одоо хэрэгцээ шаардлагыг хангаж ажиллах боломж байгаа даа. Та тэгэхээр бас манай телевизэд жилийн өмнө ярьсан хөвчөөс яг энэ хоёроо бас яг татвар за хууль эрх зүйн асуудал хамгийн одоо тулгамдж байгаа салбарын гол асуудлаараас нэгдэлжсэн л та яг үүнээс хойш юу нэг энэ салбарын одоо энэ асуудлууд хэр бас захиц гарав энэ тал дээр. За ерөнхийдөө нөгөө нэг санаачлагаар те хүнсний хувьсгал гэдэг одоо хөтөлбөр хэрэгжээд тэгээ хууль гараад тэгээ дотоодын үйлдвэрлэл ер нь ол хүнстэй холбоотой дотоодынхаа үйлдвэрлэлийг дэмжих хэрэгтэй юм байна гэж үзээд хууль гарсан. А тэр маань болохоор тодорхой хэмжээгээр дэмжсэн. А гэтээ тэр хууль өөрөө хэрэгжилтэн дээр хүрсэн дээр боогод ирэхээр арай өөрөөр байгаа даахгүй. Бид нар одоо бол яг жинхэнэ сав баглаа бодол үйлдвэрлэгч байхад
одоо эргэлтийн хөрөнгөний санхүүжилт дээр нь манай үйл ажиллагаа хамаарагдаад байгаа хэрнээ тонот хөрөмж авах хөрөнгө оруулалтын санхүүжилт дээр манай үйл ажиллагаа хамаарахгүй. Хуулмаар өөрөө хөрсөн дээр буугаад хэрэгжилтэн дээр яг биднэрт ингээд чиглэсэн биш бас дунд нь ингээд холбоос дутуу байгаагаас шалтгаалаад тэр хууль биднэрт бас бодит дэмжлэг болж чадахгүй л юм л да. Тийм. Гэтэл бас өмнө нь бас ингээд нэг тийм ямар ч юугаар хайцнаа бодвол жоохон анхаарал хандуулаад бас тодорхой хэмжээний өөрчлөлт бол гарсан байна. Тэгээ хууль бол татварын хууль байна. Тэгээ татварын хууль дээр болохоор яаж байгаа гэхээр биднэрийн үндэсний үйл төрлөө хамгаалсан тий хууль байх хэрэгтэй байна. Одоо бол үндэсний болон жижиг дунд зөвхөн сабаглаа бодол гэхгүй Монголд үйл ажиллагаа явуулж байгаа үйл төрүүд яаж байгаа гэхээр жижигэнч том ч одоо нэг дүрмээр тоглоод штэ тий аль болох одоо тэр салбарт нь тохируулсан тэр бизнесийн онцлогт нь тохируулсан жоохон юм хууль баймаар байна. Тэгээд бизнес чи өөрөө ер нь бол юм динамик штэ тий тэг чинь л ерөөсөө ингээл хууль бүх юм нь ингээд шулуун байгаа даа. Бид нарт бол бас яг нөгөө нэг тисэж төвчж ажиллахаас өөр сонголтыг бол үлдээхгүй л байна л да. Тэгэхээр үүнээс гадна бас боловсруучны талаар ярмаар энэ заа юу дотоодын үйлдвэрлэгчид салбарынхантай ярилцаж байхад ерөөхдөө энэ хүний одоо нөөцийн бодлого за дээрээс нь боловсруучны хомсдол бол байсны хിവэр байна гэдгийг бас нэлээд анхааруулж байгаа. Тэгэхээр энэ тал дээр ер нь таны байр суурь ямар байна? Одоо жишээлхийн бол бас 2028 он гэхэд боловсруучны хомсдол оргилцэгтэй хүрнэ гэдээ бас хөлбөр нийгмийн хамгааллын юм бол MMCG-ийн бас шин судалгаа харуулсан байна. Хүний нөөцийн салбар бол хүний нөөцийн хомсдол тий хүний нөөцийн хөгжүүлэлт хэрэгцээ шаардлага бол маш өндөр байна. Ганц манах гэхгүй бүхэл салбаруудад өндөр байна тий. Дээрэс нь манай онцлог өөрөө юу вэ гэхэлэр Монгол төвчөөгөө тий 20 гаруй хувийн дотоодтой үйлдвэрлэж байгаа 70% гаруй хувийн импортоор хараад ийм салбар дээр дэж бэлтгэгддэг тий хүний нөөц мэрэгчлэл сургалт ийм төвүүд бол бас байхгүй байна. Тийм болохоор яаж байгаа вэ гэхэлэр бидний ганц чиг баримжаар нь ерөөсө ажил дээр гараад практик дээр сургах сургаж авах одоо зөвхөн хандлагыг нь харж авчаа шүү дээ. Хандлагыг нь харж аваад тэр хүнээ чадварчлуулад алтан оноогоо өөрөө компани дээрээ өөрөө ингэж авах бол одоо тэгжил ажиллаж байна. Гэхдээ ингэж ажиллах нь мэдээж хүндрэлтэй. Гэхдээ би хүндрэлтэйг урагш ажиллаа явуулахын тулд одоо тийсэн шүү дээ хэвчээл те. Явуулахаас өөр бол зам бол байхгүй л шүү дээ. За тэгвэл сорилтоос гадна боломжийн талаараас яри гэж бодож байна. Ер нь томоохон бас хүнсний болон хөнгөн үйлдвэрийн бус салбаруудтай хоршоод одоо кластер маягаар энэ салбарыг бас хөгжүүлэх боломж байна гэж бас ярьж байна л та. Тэгэхээр энэ тал дээрээс таны байр суурь. Манай компани ер нь байр суурь яаж байгаа гэхэлээр өөрөө энэ салбар руу яагаад орчихсон те? Яагаад энэ салбар руу ажиллах болсон гэхээр энэ салбар нь маань өөрөө маш олон асуудал үүсгэж байгаа байхгүй юу? Тэг. Асуудлыг шийдэж гарц гаргаж өөртөөхөө орон зайг тэлхийн тулд л одоо ингэж орж ирсэн. Тэгээд одоо л яг танигдчих эхэлж байна. Одоо л яг бас тодорхой хэмжээгээр хүлэн зөвшөөрөгдөж эхэлж байна. Гэтэл тэр хүлэн зөвшөөрөгдөхөд цаг хугацаа хэрэгтэй байсан. Бид нэр өөрсдөө чадварчих хэрэгтэй байсан, хөгжих хэрэгтэй байсан, тийм. Одоо яг тэр байр суурин дээрээ бас ирж байна. Тэгээд томоохон компаниудтай бэлтгэн нийлүүлж байгаа, тийм хамтран ажиллаж байгаа гэрээнүүд маань ер нь бол дандаа ингэж бид нэр хамтаараа байж ийж дотооддоо үйлдвэрлэж ийж одоо дотор бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа нь сабаглаагийн бодлын гадаадд үйлдвэрлэхэд ямар одоо дутагдaltaа талууд үүсээд байгаа, ямар асуудлууд үүсээд байгаа, тэр асуудлууд дээр бид нэр поинт өгж асуудлыг шийдэж гарц гаргалгаа олгож ажиллаж байгаа. Энэ нь бол нөгөө нэг бусад компани болон импортоос ялгарч байгаа давуу тал байж чадчихэ. За тэгвэл доктортой илүү эко чиглэл рүүгээ бас ярилцаад бүтээгдэхүүний бас ирэлний мэдж байгаа тохиолдолд танай компани хүч гэсэндээ үйлдвэрлэлээс гарсан хог хаягдлыг тахин боловсруулдаг. Тэгэхээр энэ талаар ер нь ногоон чиглэлд ер нь үйл ажиллагаа хэр одоо ахицтай ажиллаж байгаа бол. Анх компани байгуулад, үүсгэн байгуулад, ажиллаад тэ ажлын туршлага цуглуулж байхад бол юу ногоонтой л байлаа шүү дээ. Тэгсэн чинь одоо бол манайх яаж юм гэхэлээ үйлдвэрлэл өргөтгөж байгаа тонот хөрөмжөө ногоон сонголт хийж чадчихээн. Үйлдвэрлэлийн байраа дахиад шинээр барихтаа одоо эргономик шийдлийг хангасан ногоон шийдлийг бас хийж чадчихээн тий. Тэгээ ажилчдын ая тухтай байдлыг хангасан тонот хөрөмж сонгохдоо болохоор хүний оролцоо бага тий. Эрчим хүч бага зарцуулдаг. Эх тийм бүтэмжийг нэмэгдүүлсэн гэдэг. Ер нь бол ингээд үйл ажиллагаа тогтворж байгаа гэх хэрээр компани өөрөө дараагийнхаа шатнд гарч байгаа болохоор ер нь бол ногоон сонголтуудыг хийж эхэлж байна.